За сонгуулийн эрх орооны дарга нарийн даргаыг сонгуулийн төв байгуулалтын тухай хуулийн 4-3-д хорооны гишүүдийн дотроос улсын хурлын даргаын санал болгосноор улсын хурл томилно гэж заасан. Ингээд гишүүд дотроос 2 гишүүнийг нэр дэвшүүлж танилцуулж байна. За сонгуулийн эрх орооны даргаар Сонгуулийн төв байгуулгын тухай хуулийн 4-р зүйлийн 4-3 цаасныг үндэслэн Монгол Улсын сонгуулийн эрх орооны гишүүн Бүрвээгийн Дэлгэр Наранг Монгол Улсын сонгуулийн эрх орооны даргаар томилуулахар санал болгож байна. За Дэлгэр Нар 1964 онд төрсөн 1989 он зөвлөлт хоолойд улсын Цэргийн дээд сургуулийг улс төр судлаач мэргэжлээр төгссөн. 1996 онд Монгол Улсын их сургуулийг хууль зүйн дээд сургуулийг Эрхцүүлч мэргэжлээр төгссөн. 18-р зүйлийн 18-ын 4-р хэсэг Монгол Улсын хурлын тухай шууд. За 1989 оны олсгэлэн улсад 31 жил ажилласан. Улс бус заасны дагуу төрийн байгуулгын байнгын орооноос боловсруулсан. 1993-аас 95 онд Хүн ам бодлого хөгжлийн аманд ахлах төшмөл. 95-аас 97 онд Улсын хурл 2020 оны 95-аас 99 онд прогноз төвд эрдэмтгэн ажилласан. За 1999 оноос нийслэл автоэр үндэсний төв төрийн албанд за одоо ажилласан 2020 оны 8-р сараас улсын хурлын тамгын газрын захиргаа хүний нөөцийн хэлтсийн ахлах хэрэгтэр ажиллаж байгаа төрийн дурсахтай албан удирдах албан тушаалт юм аа. Дэлгэр нарын төрийн албанд удирдах албан тушаалт хашиж байсан мэрэгжлийн өндөр боловсрол мэдлэг мэрэгжлийн ур чадвар удирдах ажлын дадлага туршлага зэргийг харгалзан Сонгуулийн эрх орооны даргаар томилуулах сандыг оруулж байна. Хэлтсэн шийдвэрлж хийх үсэе. За мөн сонгуулийн эрх орооны нарийн бичгийн даргаар Монгол Улсын сонгуулийн эрх орооны гишүүн Даваа Нямын даваа очрыг томилуулахар санал болгож байна. Даваа очр 1963 онд төрсөн. 82 онд зүйл холбоот улсын дотоод явдлын яамны академик эрхцүүлч мэргэжлэр 2001 онд үндэсний батлан хамгаалахын их сургуулийн эрхцүү магистр зэрэгтэйгээр 2005 онд Оросын холбооны улсын дотоод явдлын яамны удирдлагын академик хууль зүйн ухааны доктор профессор зэрэгтэй тусдаг гэсэн. За даваа нэмийн даваа очир нь 1981 оноос хойш 39 жил хууль сахиулах байгууллагад хуулийн байгууллагад ажилласан ажлын дурсахтай улсад төрийн албанд Төрийн тусгай албанд 39 жил ажиллаж байгаа. Удирдах албан тушаалт хашиж байсан. Мэргэжлийн өндөр боловсрол, мэдлэг, мэргэжлийн ур чадвар, удирдах ажлын дадлага туршлага зэргийг харгалзан сонгуулийн эрх орооны нарийн бичгийн даргаар томилуулах сандыг оруулж байна. Хэлтсийн шийдвэрлж хийх үсэе. За одоо төрийн байгуулгын байнгын орооны санал түгэлтийг Улсын их хурлын гишүүн Довсон Цэрэнгийн энх хамгаалалтанд танилцуулна.